За, стрим асав цэг ерөөсөө тий. За, hello guys, hello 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 Акна, hello Блэр, hello Анга, hello энэ нэгэн, hello Шүрэнэ, hello Хорваа гэдийн, hello K fan, KS fan, hello Marmon, hello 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 hello. Юу энэ та яцгаана? Би эргээд ирлээ, тоглоомын дүрмийг өөрчлөхөөс гэнэ үү? Hello Azka Morning Star, юу байна да? Hello Акна, юу байна да? Юу яцгаана guys? Юу яцгаана да guys? Стрим асчлаа штэ guys. Hi Бэндрия, юу байна? Оо, random beatbox судлаад авчлаа. Гэс random beatbox нь гусчих. Gay bitch, you are so За басаа хе хе. За, юу яцгаана guys? Ваа гэнэ. Сая YouTube-ээс үзчихье гэсэн гацаад Kick ороод ирлээ. Харин тэ. YouTube-ыг угаасаа унтрааж байгаа юм чи. Юу байна гаа? Та ясахада юу байна да? За, тэгээд та бүхэн такс төлөөд үзэцгээгээр тийм ээ. Стримийг асаасан байна. Бүгд өнөөдөр бүгд балаа гинэ тийм ээ. Very good, very good. Very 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 good ээ. Юу байна? 50 сайханда юу байна да? Ким духаа гэд hello ким духа. Такс төлөхгүй тэгвэл маа чамайг тайм шаасан маа. За, хийтер стрим аслаа тийм ээ. Сонь сайхан юу байна? Амьдарч л байна да. Сонин юм болвол нэг л байна. Тэ. Агаа гинэ. За, таксаа төлдөг юм үү дөө гинэ. Тийм ээ, та бүхэн таксаа төлөөд үзэцгээгээрэй тийм ээ. Бас тэ яага болохгүй тэ. Why not man? Юу байна? Та сайхан stand up тоглох юм уу? Утасгүй би яаж stand up тоглох вүлээ? Гадаа гоё байна. Өнөөдөр бороо орсон юм шүү. Намайг яг унтаж байхад ёстой аймар асгасан байлаа шүү дээ. Миний нэр яачаад байгаа юм бэ гинэ. Яасан юм тухайна. Яасан юм тухайна. Мөнгө байхгүй бол unluck. Ямар хэцүү бэ? Unluck штэ. Аймар unluck штэ. Зүгээр unluck-ын төвл штэ. За, тоглодог гэт. Тоглон тоглоно. Тоглохын хувьд бол тоглолоо шүү дээ. Аймар бороо ороод тэгээд аянга зогсолтгүй цахисан. Аа, тийм үү. Цахилгаан цахисан юм уу? Би яг тэр үеэр унтчихсан л та. Йоо, what the fuck, би jump scare болиулаагүй юм уу? Йой. Зүрх сэтгэл рүү минь өмгийж байна. Эзээ би та хоёр beatbox хийх гэнэ. За, эзэн нэг өдөр хийнэ. Thank you, thanks for the donation тийм ээ. W W мэ. Focus зөв. Би хүүхэд харж байсан л да. Такс төлөх гэхээр мөнгө байдгүй. SW brother Адар бороо орох гэсэн чинь цахилгаан цахисаар байлаа, бороо нь орсонгүй тэхүү гинэ. Би бороо ер нь stand up тоглох уу? Би харин хэлээд штэ. Би утастай болчихвол надад асуудал алга аа. Бөө Morning Star 40 мянган төгрөг. За, тоглоомын дүрмийг өөрчлөлөө гинэ. Яна ямар тоглоомын дүрмийг өөрчлөх юм бэ? Morning Star. What game би яг ямар тоглоом, би өөрөө ямар тоглоом тоглож байгааг ч мэдэхгүй байгаа байхгүй Morning Star. Я. Я. I can't move on. Тэгээ та бүхэн Kick дээр subscription аваарай guys. Би танд аймар гоё юм харуулъя одоо. Одоо энэ subscription дээр байна штэ. Achievement байна штэ. Манай achievement хар даа. Ой, болцсон биш. Вай нартаа. Манай эхний achievement болцсон биш хар даа. Хэдүүл ингээд verification буюу ийм badge-тай болох нь байна. Нар даа. Verification badge бол дүү болчихж байгаа юм. Одоо байна штэ, хэдүүлээ дундаж үзэлтээ 75 болгоод дахиад 15 хүн subscription авахуулах хэрэгтэй байна guys. 15 хүн subscription авахуулаад тэгээд би энэ бол болох юм байна. Энэ хоёр л хамгийн хэцүү. Нар даа 20 15 хүн subscription авахуулаад тэгээд. Дундаж үзэлтэй 75 болох хэрэгтэй байна. Хэдүүлээ энийг яаж лаах вэ? А? Guys. If you change request, please email verify from your associated Kick email address following information. Your username, what type you streaming. Okay. I can't move on. Яа, guys, тү болчихсон байгаа юм биш үү? Яг үнэнийг хэлэхэд guys. Уул нь яваад байна да те. Хэдүүлээ 75-д ойр байгаа да. 60 хэдэлгээд харин те хэдүүлээ ер нь 60 хэд дээр гацчаад байгаа штэ. 60-аасаа дээшилж чадахгүй байх юм а те. Ace доогуур зураас брах үсттэй минийх чинь зүгээр те. Horror game. Маа ингээд болчих. Нэг утсанд 15 ак нэ гэнэ. Ойлор дээр нас барсан гэж байгаа шүү дээ. Харин тэгсэн гэнэ. Та нарын шүтэн явж дандаа үздэг эс гэгч хүнийг та нар ML stand up зэрэг мобайл тоглоом тоглохыг хармаар байна уу? Утас нь эвдрээд тоглож чадахгүй байгаа боловч та үүнийг таксаа төлж засах боломжтой. <laughs> Тийм ээ. Таксаа төлөөд засаж болно шүү. Би харин одоо бодоод байна guys. Бэндрия бол мэдчихэж байгаа шүү дээ. Бэндрия бүр гадарлцсан байлээ. Би яар шиг юу яах вэ Бэндрия? <laughs> Mobile Legends тоглох уу яах вэ Бэндрия? Нэг хальт нөгөө Мио шиг хальт Mobile Legends тоглоод хальт те stand up тоглолцоод тэгээ дундуураа ганц хоёр хаяа хаяа юунуудаа явуулна те. Нөгөө нэг юунуудаа илээ. Нөгөө нэг хальт хальт те CS MS тоглоод тэгээ гэтээ дундуураа стил аим шиг тоглоомодоо явуулна те. Баахан кик сонсох хүмүүс гинэ. Кикийг айдах айдах гэт. Юу гэж бодож чинь танаас минь аймар гоё хоррор тоглоё. Тэгнэ guys. Одоо аймшиг тоглоомоо тоглоно бүгдээрээ. Бүгдээрээ гоё аймшиг тоглоом тоглоод тэднээсээ рекорд дараа бичлэг болгоод оруулчих юм тийм ээ. <sighs> Сайхан байна да гэд. Сүүлд оруулсан бичлэг гэтээ яагаад ингэж яваад байгааг би бас одоо ойлгохгүй байгаа байхгүй юу? Яг явахгүй ч байгаа юм уу? Дугуй бай. Явахгүй ч байгаа юм уу? Mobile гэвэл камераа орох юм уу гэнэ. Тэгнэ. Mobile Legends гэвэл компьютероор тоглоё гэж бодож байна. Хүмүүс Mobile Legends дуртай юм байлээ шүү дээ. Аа юм бэлээ шүү дээ шээдтэй. 9.8 байсан шүү дээ. Яагаад унаад байгаа юм бэ? 227 мянган хүнд харагдсанаас 26 мянган хүн үзсэн гэдэг байгаа байхгүй. Биш нөгөөх нь харагдаж байна. Аа харагдахгүй дээ байна гэж. Хэд хоног стрим хийгээгүй санасан байж тээ. Амьдралд өөрчлөлт гарсан. Амьдралд маш том эргэлт гарсан. Тэгээд одоо тэрнийхээ хойноос одоо гүүндэ манч. Сэнөө гинэ. Hello hello hello. Тэгвэл тэгэл та гинэ. Я байж болох л дээ. Би уг нь такс төлмөр л байна. Даанч аав үгүй гээд байна гинэ. Яах яхын тэгвэл хэрэггүй тийм ээ. Нардаа. Энэ яг юун дээшилж яваад юун доошилж явах юм бол ерөөс мэдэхгүй байгаа байхгүй юу? Одоо тэнгууд ээжийн ус гэдэг тоглоом бол энэ үед 31 мянган үзэлттэй явсан байгаа байхгүй юу те. Гоё гоё ажил дээр байгаа. Одоо 12 өнгөрөөгөө 12 2 гэ ирэх байх. Йоо үнэ байж та миний бодож байгаа мөн үү хэхэ гинэ. Гүн битгий хэлээрэй гэс. Яа наадмын даншигч билүү тэрлүү явсан чинь яг хөл хугарч өөхөх гэж бас нэг бол шатаад нэг бол хөрөөд л яваад байлаа. Тийм аа. Ашгүй дээ гэхгүй. За энэний thumbnail ээ буцаа зүгээр бас болох дөө. Энийг ингээд ийм thumbnail хийсэн ч хүмүүс дарддаг вэ. Улам дарахаа больчихдог хуучин thumbnail л тавь дөө. Энийг л тавь дөө. Хуушуур 5К гээд байсан шүү дээ. Арай арай. Хуушуур 5К гэдэг чи одоо яана гэсэн үг лээ? Хуушуур 5К гэдэг чи одоо яах хэвтэй юм бол? What? Ой би ч би verification болчихов. Би ч би verification би verification болчихсоор та. Guys, look. Verification badge болчихлоо. Yes. Йоо, ингэж нэг verification badge авах гэж тийм ээ. Йоо, guys, verification badge болчихлоо би. Яа, ашигтэй. Яа, hi baby. Би энд дажгүй юу? W papa гинэ. Та дажгүй юу baby? Яа, ингэж нэг verification badge болох гэж яа. За, одоо хэдүүлээ. Одоо гоё системээр явна. Одоо энэ үзэлтийг ер нь аль болох 75-аас дээш 100 муу байлгадаг болмоор байна. Дажгүй юу? Та та. За шингэн юм сайн угаар. Угаарай та юу? Яа, ашгүй дээ те. Ингэж нэг юм verification тэй байж тэ. Verification байж та болох гэж ёо. Ашгүй дээ ёо. Аа яа ингэнэ. Гацаад иш байхаа. What the fuck? What the fuck? What the fuck? Яа, ямар гоё юм бэ ёо. Verification page дээ, guys. Харин яаж 100 үзэгчтэй болох вэ байз гинэ. Сайн л одоо юмнуудаа л сайн хийх бах та. Уу бичлэг бол алж байгаа үзэлт нь 900 мянга биш ээ, 90 мянга, 30 мянга, 25 мянга зинг гээд. Гэтэ still яагаад нөгөө юу яахгүй байгааг ойлгоод байгаа юм. Ойлгохгүй байгаа юм. Яагаад одоо нөгөө нэг Kick рүү stream үздэг хүмүүс нь орж ирэхгүй. Яг би бодож лээ. Нөгөө нэг ихэнх нь хүүхдүүд болохоор орж чадахгүй байгаад байгаа л гэж би бодод байгаа юм. Түрүүн саяхан 63 насны 49 болчих юм гинэ. Харин ангалаа шүү дээ. Болно шүү дээ. ML явъя гээд байгаа. Явбал явъя гээд байгаа. Харин channel ын маань алах болов яадаг бол channel алах уу? ML явбал Mobile Legends явбал Kick маш их дата үрдэг. Алаг. За тэгээ та бүхэн tax төлөөд үзээрэй, тийм ээ. Хэрвээ та гоё tax аа төлөх юм бол надад тэ маш их амьдралд минь хэрэг болж байгаа шүү, тийм ээ. Тэгээ гоё tax аа төлөөд үзээрэй. Тэгээ манайхан гоё Kick дээр subscription аваад үзээрэй. Subscription авах юм бол надад одоо хэдүүлээ нөгөө тэр дараагийнхаа achievement-ийг биелүүлэхэд аймар чухал байгаа байхгүй юу? Одоо 15 хүн subscription авах хэрэгтэй байгаа байхгүй юу? Бид эдтэйгээ тоглол яаж тоглоно шүү дээ. Үнэ миний 1 ГБ идчихлээ мó олон гөлөг гинэ. ML үздэг тоглодог хүүхдүүд бол орж ирэх нь ирнэ бас л toxic штэ. Харин тийм л юм шиг л байлээ л дээ. How to tax төлөхөө. Тэр доор байгаа данс руу эсвэл тэнд байгаа дээр pin лсэн байгаа link рүү. PC дээр Stand Up 2 тоглооч PC юу. Stand Up 2 PC-н дээр бол тэрэг юм билээ. Тэгээ үнэхээр тэнэг юм билээ. Тэгээ та бүхэн tax аа төлөөд үзэхээрээ, тийм ээ. Tax аа төлөх юм бол би бас үнэхээр их баярлалаа. Тэ tax аа төлөөрэй guys. Tax аа төлөөгүй шолч. Э. Э э э. Та нарын шүтэн явж энэ нөгөө нэг бичсэн биз дээ. Аймар toxic тийм үү? Яана. Би одоо дийлти болоо тэрийг нь. Би чи бас л toxic эсрэг хүн шүү дээ. Уурах. Эс чаваастаа байдгүй shit гинэ. Юу байдгүй shit вэ? Юу иш чаваас маваас гэснээ ханаас байдгүй shit мэдгүй. What the fuck, яг хэнийг иш чаваас гэдэг байгаа юм brothers. Minecraft variety mod эдэр тоглохгүй. Why намайг шоолно вэ? Яг вэ. Байд иш чаваас бай данс байдгүй shit ээ. Данс ямар ялгаа байгаа юм бэ? Данс тэ анхааруулга дэмдэг данс гэвэл данс гараад ирнэ штэ. Яг 15 sub gift лвэл 100k хэрэгтэй болно гинэ. Наманэ. Юу гэдэг хаана нэ мэдэхгүй нэг тэр дээр л нэг гай. Мэдээ чавас дансаач бичиж чаддаггүй юм байна шүү. Л гэдэг штэ. Алаа юу андаа монголчуудаа гинэ сайн сайн байцгаана уу? Вэрээс нүл мэдгүй. Э хээ жалга ташка орж ирлээ бүгд гараад дээш. Эш эд эг эг эд ик ик так ш их э. Йоо, би саяны үгийг бүгдийг нь ухраачлаа сонссон уу guys? Эхэ жалга ташка орж ирлээ бүгд гараад дээшээ. Эш эд а х и п п м и л и и ш х х ни ах лаш м э э. За ухарсан уу guys? За яг бүр бат ухарж байгаа үстэй. Аймар ухарж байгаа үстэй. What the fuck? А у и а гэт. Бараг албатай юм шиг нэгли нэгли гэж шаагаад үгүй гэхээр муу гөлөг уурлаа шаагаад гинэ. Маруч үзээ үгүй ээ. За юу вэ чүдэ гинэ. 50 сахад юу вэ сүн дарья. Аймар гацаж байна. Чи л аймар гацаж байгаа юм байна да. За. Бүгдээрээ тэрний талаар одоо тэгж байгаад те. Тэгж байгаад бодъё. Хэдүүлээ одоо болохоор те одоо ажил руугаа орцгоё, тийм ээ. Тоглоом руугаа орцгоё. Ээж би өчигдөр beat battle хийгээд rank аар beat battle хийгээд. Йоо миний зохиосон аяар биш тэгээд Scarlett-тай battle цдаг юм. Өө би мартсан биш. Энэ юу юм? What the fuck? That's gay. What the fuck? Those are all gay. Би аймар байдалтай алаад байна гэж бодсон ш. Тэгсэн чинь шал суг шээсэн юм шүү. Гэх дата идэхээ болиоч 2 гига шууд идчихлээ. Ямар хэцүү юм бэ те. Та юу муугаа унагааж байгаад үзэх юм одоо яамаар юм бэ те. За хэдүүлээ И2 руугаа оръё. Гоё тоглоомын шинээр юу гарч тэрийг нь татаад тоглохоо тоглоод балааг нь авцгаая тийм ээ. Parasomnia Verum гэдэг тоглоом байна. Энэ ард тэнд нэг нойтон чихэр гэдэг нэг аймар тоглоом байгаад байгаа юм даа. Wet Candy. Нойтон чихэр. Гэсний айгүй богинохон тоглоом юм байх даа. So sad гэнэ. Яана энэ сүүлийн үед энэ гуниг тоглоомууд бүр болохоо байлаа те. Гарлаа дата их ордог гэ үсттэй тийм боллоо гэнэ. За эсвэл гаргаар. Надад бол хамаагүй л дээ. Харин тийм би гадаа баймаар байна. Эс үзмээр байна. Кик чи юунд надад ингэж хатуу хандна вэ гэнэ. Аа Let's Get on Bus гэнэ гэнэ. Харин тийм нэг тоглоом байж лээ. Gaylord Central. Мөө биш. Gaylord Central. Загаагаа хоёрын хооронд муу хуу үрээдвэл хэдэн үз гэнэ. Үгүй тэгээ үзмээргүй дата мата чи яваад хэцүү байгаа л тэгээ болиоч дээ guys. Тэрийг заавал надад хэлээд байх юм. Тэгээд үзмээргүй бол зүгээр л гараач дээ guys. What the fuck. Дата мата чи яваад датантаа ингээд хэцүү байгаад байгаа бол зүгээр л үзэхгүй байж болно шүү дээ. Энэ яадаг тоглоом юм бэ? Silver Call. Энэ аймар тоглоом байна те. Last Kid on бас энэ балиар тоглоом билээ. Матилда ёо энэ бас аймар тоглоом байлаа. Мортэм гэж 100% амьдарсан тоглоом биш дээ. Вау, биз та 100% амьдарсан үнэгүй тоглоом байна хөөе. Ямар муу зураглалтай юм бэ? Муу зураглал ч юу аах вэ? Ямар харанхуй тоглоом бэ? Claim хий да. Миний чихэр нойтон болчихээ сайд. Өө сая интернет унтарчлаа гинэ. Ямар харанхуй вэ? Харин харанхуй тоглоом биш. So dark. Darker than Skeletor. Blacker than Skeletor. За тэгээ та бүхэн та гэсэн төлөвлөгөө буй мартаарай guys. Та бүхэн гоё такс төлөвлөөд үзэцгээгээрэй тийм ээ. Хайртай ч хөө их нэг баярлаа. Хайртай ч baby. Та бүхэн сайхан таксыг төлөөд үзвэл бас аалаатай гэ тийм аа. Сван. Among the Leaves зааж Ногийн нууц эпизод 1 гинүү. Ногийн нууц эпизод 1 гэснэ. What? Тоглож исэн санагдаад байгаа юм ихтэй. Хөөхөн чи лав найдаад үү. Халаа пэрли байна да. Ball soccer skill эсрэг. Тоглоом нь явж идэг нац зүгээр. Gameplay нь явж идэг нац те. За. За өөр гоё. Өөр сайхан тоглоомууд бас байна уу те. Өөр сайхан тоглоомууд бас те. Есийнхаа оноогоо харж эморол байж гин да би гинэ. Нэр Ес сайхан болсон юм уу те. Тийм ганц хоёр пост харсан би Естэй холбоотой. Ешээ сайн өгцгөөсөн биз дээ залуус. Хүүхэдээ залууссан байна. Энэ яасан хөөрхөн зураг мөрөлтөй тоглоом байх те. What? Йоо энэ бас аймар dark байж магадгүй тоглоом болохтолоо. Тэгээ Twisted Zone гинэ. Яа ямар аймар dark mark юм бэ? Doki Doki Club гоё dance story game. Насанд хүрсэн хүн байсан бол мөнгө явуулахгүй юу? Хэ хэ хэ. Take me to Vitali. Наадаас нь тоглосон зүгээр л joke тоглоом байл шүү дээ. Зүгээр л joke. Чам шиг оо шүүрэхгүй. Би гихтэр stream хийвэл лаах болов уу гинэ. Мэдэхгүй. Би чамайг ямар яаж stream хийх юм мэдэхгүй шүү дээ. Юу вэ шинэ үзэгч гинэ. Халиа халиа юу байна да. Юу унаад байгаа юм те миний ширээнд ороод. Йоо энэ нэрэгс хөдлөөд энэ пэйж нь. Yo what the fuck? Миний нүд өвдөд ирэх гэж бодлоо би. Тоотой гэхгүй. Тоотой гадаа л байгаа даа. Өө энэ хогийн савнаас л юм унаад байгаа шүү дээ. Ингэж хөдлөөд байдаг наацтай ингээд Everyone, today I'm playing Fear Assassin. Auditory. А энэ бас аягүй их унших ёстой юмтай байна те. За бичлэгээр тоглоё да. Тата вэр за унтлаа бай бай бай. Унтчихлаа байхгүй юм болсон юмд. Стрим асаахаар л бөөндөө утгагүй унтцгаагаад унтдаг юм. Оо, энэ нөгөө нэг Японы нөгөө нэг аймар тийм тэнэг шоугийн талаарх юм байх даа. Мөн үү, тийм биш шүү дээ. Насуби. Энэ нөгөө гай мөн үү? Палас усаа уугаарай. Тийм ээ guys. Палас тэ. Палас. Палас. Паласыг мартаж болохгүй guys. Энэний тоглоомын тоглол бас лалах юм байна даа. Татчих. I can move on. Стрим хийгээгүй үед асуугаад байдаг юм байж стрим асаагаар гараа явчих юм аа. Тэгээ гараа явцгаана гэж зангаа таниулаад амар үсттэй те. Манайд угаасаа юм зангаа таниулсан иймэрхүү нөхдүүд угаасаа манай community-д хэрэггүй штэ. Манай community дээр. Би их community гэж ярихаас cringe-лдэг болсон. Би ажилд ороход та стрим хийж байвал цалин буух болгон тань руу 100k donation нэг. Thank you. Вау, энэ бас хөөрхөн тоглоом байж магадгүй юм шиг шүү. My mom is a demon. Demon. My mom is a demon. За, ер нь тэгэл бусад тоглоомууд нэг хэвээрэл байгаа юм биш үү дээ. Дуули жив жив. Сайн уу, өнөөдрийн юу ихээр тоглоно да. Тоглодог л юм дээ. Тоглодог ажилтаа дээ би одоо тэгт. Намаа ангаагаа жив жив жив. Тавчиг гээд дуу сонсоод үздээ. Тавчиг тавчиг юм уу тавчиг юм уу наа чи. За, Midnight Bus-ыг бол тоглолцсон те. Тавчиг юм уу? Тавчиг юм уу? Тавчиг юм бах та одоо. За тавчиг юм байлгүй дээ. Тавчиг. А энэ үү? Fuck this song. Ой. Юу энэ хөгжим мэддэг хүн жинхэнэ буруу юм сонсголоо да та нар. Wow. Dark Nights, A Night Alone тоглолцсон тоглоом үгүй юу? Again, fast, and you, but I'm on my way to dirt. Тоглоогүй тоглоом байна. Хурдлаач мурдлаач гэ уурлаад идэг наац. Өө, та нар эцсийн эцэст ийм байсан. Би ингээ гоё тоглоом тоглож байгаа татаад явж илаа штэ. За хурдлаач мурдлаач гэ уурлаад байгаа. Дашка гэнэ. Дашка машка яагаад байгаа юм бэ? Хүүхдүүд байгаарай. Аа шорохгоо. Оо аль хэд татсан байдаг гэнэ зайз. <sighs> Шууд чаяа. Вау, нөгөө First of Firm тоглоомтой адилхан. Харин тийм л юм байна. Scam тулчлаа. Юунд? Скура? What? Юунд scam тулав? New alert гэж бичсэн биш. New alert дөө. Энэ харин эвдрээд байгаа юм шиг үлээ шүү дээ. Kick гэдэг нэг юм ороод ирсэн энэ ардаа. Чи бол 4999 явуулсан юм биш те. Энэ kick харин жоохон гажир биш ээ. Энэ Tony Alert жоохон гажраал байгаа юм шиг байл. Байж байгаараа бараа би гоё тоглоом олоодох яа. Би тоглоом олцсон. Энэ ардаа Монгол драма гээд ийм юм байдгийн байл шүү дээ. Би тэрийг нь үзэж үзчихсэн ч шиг те. Дараам. Драмны газар. Ийм байдгийн байл шүү дээ. Амар гац. Хавж юм дуртай хүмүүсэлтэй харьт. Хавж юм дуртай хүмүүсэлтэй байд. Тэгээд яах вэ guys? Би нэг л стрим хийх л дургүй болцсон юм байх та. И аймар асаамаар санагдаж санагдаж байгаа. Тэгээ асаахаар дургүй байгаад байгаа юм санагдаад байгаа. Би одоо өөр өөртөө стрим та явахгүй болохоор л чадахгүй байгаа юм уу, дургүй байгаад байгаа юм болоо. Би бол өөрөө ихтэй тэгж боддог штэ. Яг стримнээс юу аваагүй те. Burnout энэ аваагүй. Зүгээр л stream хийж чадахгүй ингээд суга хийж байгаадаа л ингээд хиймээргүй санагддаг болчихсон юм шиг санагдаад байгаа шүү дээ. Би юу гэнэ? Би юу гэж байгаа юм бэ бэ? Та уг нь гоё штэ. Би гоё хийсэн бол өөр хүмүүс үзэж байгаа шүү дээ. Би гоё, та гоё штэ. Би харин хэлээд штэ. Би гоё хийсэн бол хүмүүс үзэж байгаа шүү дээ. Хүмүүс ээ. Хе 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 гэнэ. I love that doll was good. Наа бараа юу гоё паны гэнэ. Fuck хөөе. Би тийм биш байхаа тийм шүү дээ. Би бүр 2 жил хичээллээ шүү. Тэгэл баяжихгүй шүү дээ. Guys, what the fuck. За анхны donation гэнэ. Такси төлөө зүтэр ladies and gentlemen гэдэг Монголоос 1400 төгрөг оржлаа. W, thank you so much. Thank you so much. Такси төлсөн та үнэхээр их баярлалаа. Магтан дуулсан. Гэхдээ та л гоё штэ. Хөрх анхны donation гэнэ. Тэ харин баярлалаа. Би бүх бичлэгийг чинь үзээд татлаа инээдэг. Чийл инээдэг л дээ. Өөр хүмүүс инээхгүй штэ. <laughs> гэж байна. Йоо мэдэхгүй яг яатсан байгаа бүү бид сэтгэл санаа бас л байдаг шүү. Уул нь аймар гоё ингээл байж мэжээ бол гоё л л тэгтэл стил ингээл stream хийзээч явахгүй штэ. Би хуучин stream үзсэн байхгүй юу? Тэгсэн угаасаа 50% хүртэл эсэл юм билээ л дээ. Миний stream юу Кики stream үзэлт. Хүнд анх удаага donation хийж үзсэн нь та шүү. Гэг хамгийн дээд талдаа 1000 хүрч ирсэн шүү дээ. Кик бишээ тэр чи зүгээр л stream ийн үзэлт. Тэгээ тэр нь хараад л Minecraft. Тэгэхээр одоо жита мета тоглох хэрэгтэй юм хайш. Заавал жита мета тоглуулж хүмүүс үзэх гээд байгаа юм хта. Гоё контент үзэхээ больчихсон юм уу та хүмүүс чинь. Минийх ч гоё контент биш л дээ. Тэгээ та бүхэн бас такс төлөөд энийг би бас өөрөө хэлэхээс өөрөө тэрээд тах юм аа. Тэгээ та такс төлөөрэй гэсэн. За залин тоглох ээ. Морте Матилд энэ Морте гэдгийн тоглолт юм уу? Энэ Нисүб Насуби гэдэг нэг нь тоглоё доо. Oh, fuck my beatbox ой. Юу гэм хараад л идэж юу вэ нэг олигтой чаддаг би хүн биш үл. Нөгөө хан гэдэг шиг хүмүүс нэг хэвийн юм үзсээр байгаа сурцсан. Мэдэхгүй харин одоо би яах ёстой чи. Гэтэ мэдэхгүй одоо ингээд мундаг хүмүүс шүү дээ байгийнх майгийнх ч юм уу. Тэр мэр хүмүүсийг гэтэ аимшиг тоглоом тоглох гэхдээ хүмүүс үздэг шүү дээ. Яг миний community гэж яг бас ямар хүмүүс идэм бол тэр хэд бас ингээ аимшиг тоглоом гэдэг үзэж яага болдгоо юм бол гээд community одоо ер нь яриад байгаа юм юм багхгүй. Одоо миний энд байгаа те. Энд байгаа 113 мянган хүн багхгүй юу. Энэ ядаж 3000 за яд боли ядаж 300 хаана байна те. Ядаж тэг тийм л энэ да. За энийг тэгээ дахин дахин яриад тахлаа. Ер нь өөрөөсөө тийрээд юм авцсан би. Өөрөө ер нь их юм ярмээргүй байгаа. За 5 минут болгон такс төлөөрэй гэж би чад зүгээрээ яах хэрэггүй. Одоо л яг бууж өгөх ямар ч тийм юу байхгүй надаа. Цонголт бууж өгнө гэсэн сонголт бол одоо байхгүй. Одоо би өөрөө шүдээ тас зуугаад гүрийнхээ зүр арга байхгүй. Тийм учраас Discord-оо дараад бүгдээр өргөжлүүлцгээе тийм ээ. XMF үзээгүй. Надаа ер нь тийм цаг одоо дахиж гаргахгүй guys. Би XMF тиймэрхүү юм угаас өөрөө үздэг болохоор. Алиа эскализер юу байна да? Зөв шүү бороо. Юу зөв шүү гэж боль гэж юу? Юу зөв юм бэ? Яасан зовоод байгаа юм уу? Үгүй ээ. Тэр мэрийг би өөрөө үздэггүй юм уу гэсэн. Би болох уу гэнэ үү? Солиороод байгаа чи хараа. Хичээх хэрэгтэй. Аа, болих эрх байхгүй гэж юу? Аа, тэр угаасаа ойлгомжтой шүү дээ. Хэцүү хэцүү л гээд байх юм гэнэ. Үгүй ээ, хэцүү биш ээ, амархан байна. Амархан байна, амархан байна. Харин алаад лаагаад өгнө, окей? Гоё гэж чи тэгэж асуусныхаа төлөө таймд боллаа. <laughs> Randomly timed айш. Гэтэ гэт. Hello гоё гэц гинэ. I can't. Тэр ямар дуу байдаг лээ мартчихсан байгаа даа. Хэвээ гоё дуу сонсомоор санагдчих шүү. Ер нь таныг үздэггүй юм шүү. Тийм шүү дээ. Хараач үзэлт үзэлтийн тоог хараач ээ guys. Угаасаа үздэггүй гэдэг чи. Үздэггүй биш үү гэдэг гэнэ үдээс хүн үздэггүй юм билээ гэж яриад байгаа чи тэ. Baby doll. Мм. За гоё цоглог байна шүү. Тэ штэ. Угаасаа л цоглог штэ би. Оо. Шохгүй юу дээ. Оо. Өөрийгөө дайшлаад өгмөр байна. За. За зэгээс бүгдээрээ тоглоом руу орцгоё да. Йоо мэдсэн мүү мэдсэн. За энэ Насуби гэдэг энийг тоглоомыг л тоглоё да. Аа тий. За тэгээд 1333 төгрөгөөс доош donation алдарт болгон намайг зочиж байгаа тийм учраас та бүхэн буцаж байгаад такс төлөөд намайг зочиж байгаарай. За рекордоо даръя. За рекордыг дарсан guys. Насуби. Тийм л юм байна л та тэ. Йоо яа гацаад байна? Үгүй ямар гацтай юм бэ? За байж та энэ ийм байх юм уу? Full screen аа ингээл болоо шүү дээ. Аа за. За English за. Аа hello hi Nasubi гэнэ. You know? Аа бид одоо ингээд тэ чамайг ингээд зөвхөн ингээд lottery буюу одоо сугалаагаар амьдарч болох уу үгүй юу гэдгийг чиний тусламж бидэнд хэрэгтэй байна. Тийм болохоор чи яг одоо хувцаа тайлах хэрэгтэй байна гэнэ. Тэгээд өөрийнхөө амьдрах хэрэгтэй бүх юмнуудыг тэр сугалаануудаас олно гэнэ. Вау. WASD-гээр хөдлөөрэй гэнэ. За. C-гээр суугаарай гэнэ. За. За, утсаар тэр лотерейгоо олоорой гэнэ. Вау. Энэ нөгөө Japan нэвтрүүлэгт байдаг тэрүүгээр хийсэн тоглоом байна те гэнэ. Тэ. Hello байх юм да. За, утас руу залгасан. Hold the digit and drag the dial clockwise. 687. 680. Оо, тэнэг нас. Уучлаарай. 687. За. За, хоолны сугалаанд оролцсон гэнэ. Чи юм хожлоо гэнэ. Хаалган дээр очиод юм аваарай гэнэ. Юу юм? Юу юм бэ? Бургер юм уу? We can do it no matter who you are. You can do anything. Намайг нэг юмд оруулчих юм байх даа гэдэг. <laughs> Юу юм бэ? Аа, хоолны лотерей за, ялах магадлал 80% гэнэ. За. Энэ юу юм? Item value гэнэ. Аа, юм худалдаж авах юм уу? А, тийм байна. Дөрвөн хоолоор item value increase amount of money received recycling items by 10%, now it's 100. Put lottery chance. Аа, тэгээд өөр за зээлээ. Нөгөө юугаа өөрөө сайжруулдаг гэнэ. Одоо ингээд өөрийнхөө нөгөө нэг те хожих магадлалаа сайжруулдаг юм шиг байна шүү дээ. А, тэгснэ одоо би юугаараа л залгаад байх юм уу те? 687-оор, за, 687 гэж залгаад хий та. Мэ. За. You haven't won anything better. Өө, юу ч хожсонгүй гэнэ. Өө, банд. За, дахиад 687. За. Донтож насан тэрнтэй сүлдээ. За. А, би юм хожлоо гэнэ. За, юу очих вэ одоо би? Та 3 бургер хөөе. За, чи дахиад 687. Мэ мэ мэ. Оо, юм хожсонгүй гэнэ. За, дахиад дарна штэ. Gold, gold, gold. За, дахиад бүргэр рүү. Баахан бүргэр л очих юм уу би? Өө, хоёр пицца миццатай. Өө. За, ээж та одоо тэгснэ би ийшээ ороод энэ миний авах юм уу? Cost. Тэгээ 100% байгаа болохоор асуудалгүй юм шүү те. За, дахиад за тоглол за дарахаас та одоо те аймшиг биш юм уу? Аймшиг л гэсэн. Мэдэхгүй аймшигын дээр л ордог л орсон. Аймшигын категорийн дунд л байсан тоглоом биш шүү дээ. На хожих 80%, 687 за. Дөрөв дарахад 2 хожиж 2 хожигчоод 80% гэдэг шүү дээ. Оо, хожичлоо. За. Тийм ээ, 80 80 байна. За, энэ хоолноос өөр юм хожих юм уу би? А, байж та. Аа, ингэж юм уу? Аа, эднүүсийгээ хийх байсан юм шүү дээ. Байж та өмд замцаа бас хийх юм байна те. За. Мэ. Аймартай нэг аквариум дотор байгаа юм шиг. Би байж үзээгүй л дээ. 200 доллар хэрэгтэй. Өө, би бараг гусцсан юм шүү 200 доллар юм ээ. Мэ. Лээ явтгаач. За. Мэ. Нимам number books гэнэ. За. Шин. Гэтэ яг үнэндээ <laughs> донтчихдаг насны гоё санагдаад байдаг нац ерөөсөө. Мэ. За. Мэ. 200. Өө, яагаад тах вэ? Өө, яагаад тах вэ? Хоол яагаад өлсөд байгаа юм уу? Аа? Хүй. Хүй, what the fuck? Box letter 441 гэнэ. Хүй, ваа, юу вэ? Яалт вэ? 441. Аа, юу яахаар банд нөгөө нэг юу яахаар яадаг юм бэ? Ойлгож байна уу guys? Нөгөө юу яахаар яадаг юм бэ? Нөгөө нэг <laughs> сугалаагаа нээхгүй удахаар ингээд мөнгө хасаад идэг юм шүү дээ. What the fuck? Тийч яах юм? Сугалаагаа нээхгүй удахаар ингэдэг юм биш шүү дээ. Oh, space spam юм уу тэгээд? А, spaces what би ойлгохгүй хэрэгтэй. Зүгээр space spam дах хэвээр юм уу? 400, яг бид энийг дахин дахин хараад байгаа юм бол 441. За, за хожоол энэ да уг нь за. За. Аши. Заавал юм уу? Бол шидэж болох л юм те. Өө энэ чинь ямар хэцүү байд маа. 441. Дахиад 441 дарж болох юм уу те? Болох юм байна. За. Маа бом намаа аваад тийш шидээд намаа аваад тийш шидээд. За дахиад 441. Өө ингээл амьдрах юм уу те? Яа тэгээд мөнгө ингээд хусаа мөнгө ингээ хасаад ах юм а гурван нам. Зүгээр шидий л та. Маа. Маа. За дахиад 441. Маа. Маа. Магт. За. За дахиад хожсон. Ийм ингэж хождог байсан бол юу вэ? Алжихгүй юу те. Маа. За одоо 441. Better luck next time. Fuck you, bitch. Маа. Thank you, bitch. Маа. Ой яш оо ийгээрээ. Оо биш ээ ийгээрээ маус нэгэд дарсан наач. За, та 441. Өө чи харин жоохон ядаргаатай хэцүү тоглоом үгүй юу? Better luck next time. Fuck you, bitch. 441. Маа. Маа. За 441. Thank you, bitch. Loop гэнэ. Харин тийм байгаа. За дахиад 441. Баярлаа. Thank you, bitch. Маа. Маа. Оо, ганцхан ном дутчихдаг гэнэ. Байж та. Тэгэхээр энэ хүний амьдрал ерөөсөө ингэж санагдсан л гэдгийг харуулах гээд байгаа юм тоглоомоор. За, хувцас гэнэ. 1000 доллар гэш. За, хувцсных нь код нь юу юм? Дугаар нь 142 гэнэ. Биднээс нь юу юм ихтэй? За мэдэхгүй хэрэгтэй л юм байлгүй дээ гэж дараа тий тэ. Хувцсных нь 142. 100% мин гэнэ. V гэнэ 142. Бичгээд илүү ядаргаатай болчдөг наац те. А хувцас чинь 50 доллар моллор а 65 доллар моллор а. 142. Мэ. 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 Оо нэг хувцас үлдээсэн байна. А хувцас чинь алд юм шүү. Хувцсны лотери байна бодит амьдрал дээр. <laughs> За, тэгээ 142. За. За одоо ингэ болсон баха энэ юу? Мэ. Мэ. Тоглоом гэнэ. За. 719. За 2500 доллар болоод тахлаа нөгөөдөг чинь тоглоом гэнэ. Хүү энэ чи бүр 10 10 доллар 25 доллар 25 25 доллараар хасагддаг болчихлоо. 5 5-аар хасагдаад байсан чинь. Хэд билээ? 719. Better luck next юу вэ? Магт. За баярлаа. Тоглоом чи бас алд юм биш үү те? Бүгдийг нь авчаад нэг мөр шидвэл яах вэ гэхдээ? Би ядж байхад аймар тийм мэргэн настай. Тэгээ та бүгд такси төлөөд үзэцгээгээрэй тийм. Энэ ихтэй нэг олигтой бичлэг болохгүй нэ. Ингээл байх юм уу би? Мэ. За, тех гэнэ 534 50% хожих шанстай. 534 юм ажсангүй. 534. Юм ажиллаа гэнэ. За. Энэ одоо үнэтэй байх уу? 60 доллараар хийж аа сатад гэдэг нац. 534. Новш дахиад 534. Баялаа. Одоо 3 6000 доллар ч гэх шиг. Тэ хамгийн гол нь бодит болсон түүхээ л бодлоо. What the fuck. Тэгэл нөгөө тоогоо код мартчих. 534. За баярлаа. Би түшгийн бичлэгнээс үзчихсэн магтай нэг аян түүхийг. Most disturbing юу history, show history гээд. За болсон байхаа. Өө болоогүй гэнэ. За 534. Дөрөвөө дараач. Fuck. За. Үнэтэй тоглоом байна. Баяр хүргэе насаа би чи чадлаа. Зөвхөн сугалаагаар юм хожиж бол сугалаагаар амьдарч болохыг чи баталж чадлаа. Одоо чи гэртээ харьж болно. Хав. Йоо. Тэр шалдан байна. Яадаг тэнэг вэ мэнэг вэ гэдэг нац. Тоглоомыг хийсэн фан байс тоглосонд баярлалаа гэнэ. А нэрээ тэгсэн байдаг штэ. Сүүлд нь яг нэрнгээсээ тайзан дээр тайз заснаа нэрээ ингэж онгойлгож монгойлгоод идэв штэ тэ. Тэгээ сэтгэл санааны асуудалтай болсон гээд уул нь аймар тийм том киноны шоуны од мод болохыг хүсдэг байсан хүн гээд энэ ингээ бодит амьдралын юу штэ аймар Насуби энэ guy штэ бодит нь. Энэ guy инста бас л аймар дүүх шүү. 335 өдрийн турш гэж байгаа байхгүй. Үгүй энэс удаа үсттэй. Дахиад хэдэн сар яваад идэг лөө. Бас л бэлэр байгааз. Ийм бодит түүх байдаг Японы. Бас л. За. Юу яа энэ? Ямар урт хөл? Ямар урт хөл? Би өөрөө тавьсан биш. Тэ? Нац нүү. Чи Гайгүй шунна үстэй. Наа чи хоёр л тавьсан болохоор. Нэг хэрүүлдэг юм байх хэрэгтэй. За чи надад тавиад үз үз. Гэтэ чамд хангалттай л сууцсан бол. Энээс муухайч гаргана дөө гэдэг нь үү? Тэгээд та бүхэн такс төлөөд үзээрэй тийм ээ. За энэ бичлэгийг ингээ зогсооё. За дараагийн тоглоом руу оръё да. Тоглоолоо хэрэгтэй, тоглоолох хэрэгтэй. За гоё энийг тоглолт ш тусдаач. Don't sleep with the fishes энд бараг хэцүү дээ. Энийг устгая. Мотел энэ Retail Hills бараг Search Party энэ яатсан тоглоом байлаа. Эднээс гацаад исэн тоглоомууд шиг санагдаж байна те. Introvert, Fractured, Dark Knight. За яг одоо stream үзэж байгаа бүх хүмүүс яг чат үзтээ би яг хэн хэн ямар ямар үзэж байгаагаа олж харъя л та. Та та би хүрч харилцсан барай гэд. Үзэгчтэйгээ холбогддог гэдэг гэдэг штэ те. Надад тэр мөр байна нэрээ. Аа. Биш байна. <laughs> Аа. Биш байна. <laughs> Биш юм байна. Аа сөөж байна л Бэндэр Орогушид юу яг үл дөрвөн хүн байгаа. Тэгээ үлдсэн 30-аад хүн нь бот гэж үү? Аа байж штэ байгаа юм биш үү. Гээл Орд Централа. Gaylord Central. Шоунуудыг нь хараа балиар балиар гаж зүйлсүүд байсан шүү дээ. Япончууд бас япончууд гаж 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 нэлээн гаж шүү. Байна шүү, байна шүү. А байсан юм аа. А байж авцсан юм гэнэ харин тэг авцсан. Тэр миний амьдралд өөр өөрчлөлт гарсангүй. Би зүгээр л нэг зүг гэсэн дэвдэгтэй л боллоо. <laughs> Тэгээд өөр өөр юм бай алга. Уг нь чааваас гоё л харагдах хэрэгтэй. Тэгээ өөр өөр юм алга гэт. Эмэгтэй хүн 15 нууцтай. Түүний хажууд эр хүний 13 их юу ч биш юм байна гэнэ. What the fuck is that? Hello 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 hello. Тэн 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 тэн. Плас авгаарай гэнэ. Плас гэхдээ дуусцөө нөгөө дуусаараа дуусгац. Тэгээ одоо би одоо бас зүгээр савыг л харуулаа суухаас зүгээр чадах юм алгүй нат. Япон улс гоё улс гэхийн гаж зүйлс их байхаар яаж гоё улс байгаад байх вэ? Эсвэл хүмүүс тийм гаж юм уу гэнэ? Мэдэхгүй. Би Minecraft Verity тоглохгүй fuck yeah. Шинээр үзэж эхэлж байгаа. Welcome. Шинээр үзэж байгаа л тавтай морилно. Бам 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 бам. Бам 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 бам. Welcome to Ace World гэнэ. Өө юу юу. Ямар юу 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 ацтынх нь ертөнц ах уу миний контент YouTube стрим эдэрт. Зүгээр л нэг те цааваас та нэг суух стример те. Нэг сугах стример. 56-аас нөө 46 болчихж штэ хүмүүсээ. Алаг. За ман чи стрим дуусгая даа гэс. 51 минут стрим хийсэн байна. Тэгээ хэдүүлээ тэгж жагаад хасах гоё стример насах потенциал байгаа хаа. Би найдаж байгаа. Тэгээ хэдүүлээ нэг гоё стрим асаана. За тэгээ actual ажиллаа дөө. Ийм бодит түүхтэй тоглоом гээд цуврал байвал аа. Бодит явдлаас сэдвүүлсэн тоглоом гэдэг. Сүртэйлийн те. Уул гоё лээ. Гоё юм шиг санагдаад тах юм аа. Тийм л энэ те. Гоё юм байна. Наад чи бас боддог бодлоо шүү. Хэд гэж эхэлсэн? 50 хэдэн минут. Бараг цагийн өмнө эхэлсэн. Одоо энэ дуусгах чинь да. Дуусгая гэж бодож байна. Йой, банд. My thanks. Thank you so much. Thank you so much. W. Зөндөө их баярлалаа. Тийм аа, дэмжсэнд баярлалаа. Тийм аа. За тоглохгүй байгаа юм бэ?